Хөлсгөл аймгийн тосон цэнгэл суманд өндөр хурдны интернет өхий гуруулсан үйлчилгээ нэвтрэлээ. Ингэснээр тус аймгийн 3 сумын иргэд энэ үйлчилгээг хэрэглэх боломжтой болж байна. Монголын цахилгаан холбоо компаниас хэрэгжүүлж байгаа захим сум төслийн хүрээнд Хөлсгөл аймгийн тосон цэнгэл суманд шилэн кабелийн өндөр хурдны интернет 84 сувагтай 96 цагийг нөхөж ухрааж үзэх боломжтой IPTV суурин утасны гуруулсан үйлчилгээ нэвтрэлээ. Суурин утас өндөр хурдны интернет, кабелийн телевиз гэсэн багц үйлчилгээг ашигласнаар иргэд хаанаас ч бүх төрлийн мэдээллийг цаг алдалгүй хүлэн авах боломжтой болж байна. Дэлхийн өнцөг болон бүрийн мэдээллийг маш хурдтай гэрлийн хурдаар авах болсондоо таатай байна. За тэгээ манайх бол сард ер нь 100-аас 120,000 төгрөг байдаг байгаа. Интернет хурд юу зарцуулт маань. За тэгээ 38,500 төгрөгөөр шийдэж чадсандаа маш их баяртай байна. Өмнөх үйлчилгээ утгад ухрааж үзэх давуу талтай. А бас тэгээд дагалдах олон зэрэг орох вайпа үйлчилгээ нь их таалагдж байгаа. Өнгөрсөн онд улсын хурлын гишүүн Мөнхбаатарын санаачлагаар Хөвсгөл аймгийн Цагаан уул Тарайлан суманд уг үйлчилгээ нэвтрсэн. Өнөөдөр эдгээр сумдын нийт өрхийн 60 гаруй хувь нь тус үйлчилгээг ашиглаж байна. Хамтарсан энэ ажил маань бол ихээхэн үр дүнтэй байхаар харагдаж байгаа. Тунгуяа хязгааргүй интернет хэрэгэлдэг ийм байдлаар зохион байгуулагдаж байгаа. Тэр агуулгаараа өргөд маань одоо олсын зайн сургуультай хүүхдүүд маань орох за интернетээ хэрэглээд хэрэглээгээ нэмэгдүүлэх за мөн мэдээлэл авахын боломжинд одоо ихээхэн нэмэгдэж байгаа. Тэгээд сум дотроос сургалтаа зохион байгуулах, сумынхаа жижиг телевизүүдийг одоо ашиглалтанд оруулж ажилуулах гэдэг их олон боломжууд одоо бий болж байгаа. Цаашдаа бол аймгийнхаа бүх сумыг холбох төлөвлөгөө байгаа. За энэ жилийн төлөвлөгөөнд бол одоо жаргал, хатгал, тасан цэнгэл гурван орсон байгаа нэг ихний сум маань ингээд ашиглалтанд орчлоо. Ийхүү тасан цэнгэл суманд интернет, суурин утас, кабелийн телевиз гэсэн гурвалсан үйлчилгээ нэвтрснээр улсын хэмжээнд нийт 12 сумын иргэд уг үйлчилгээг ашиглах боломжтой болоод байна. Цахим сум төсөл цааш үргэлжилж нийт сумдад үе шаттай нэвтрэх юм а. Хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж